үнсэн болтны үндсэн супер лигийн тэмцээний 2015-аас 2016 оны удирдлын 3 дугаар тойргийн 8 дахь тоглолтын хүү эхэлж байна. Энэ тоглолт бол Ариун Бол хэдэнтэй Алтан Дорнд Монгол дараа ангаал лидер болон Дарханчууд хэдэнтэй Дархан Гар тоглолтын тоглолт байгаа. Тоглолтын эхний 3 оноог Антони Джонс Дархан Гар тоглоос багтаа авчирч байна. Засаа хамгаалтын маш том алдаа лидерэс гарлаа да. За лидерүүд өнөөдөр гарааны 5 Чумадобом, Джек Андерсон, Очирвот, Дүлгөөн, Бацолбоо гэсэн тав тоглогч гарсан байна. За энэ дахин гөрдийн үед Дорж Тавк, Джордан Ричард, Мүхвол, Антони Джонс, Нямбайр гэсэн тав тоглогч гарчээ. За Бацолбоо гараад сэдүүлсэн шидэлт оруулж гүй чуу. Дахиад Бацолбоо. Нааша өгсөн Джек Андерсон холын шидэлт гүйцэтгэсэн шидэлт оруулж гүй. Мүхвол самраас авсан Джонс. Джонсин я гоё дамжуулт ирчихэж байна бас. За нүүрэн шугнаас бүгд тоглолтод оролцсон. Нямбайр. За алцуу Нямбайрын давталгаа. Задлж байна. Ричард толоо шидсэн. Ричард шидэлт оруулж гүй. За арангал Алтан Дорнд Монгол арангал лидерийн давталгаа мөнгө бол дасалсан мөнгө бол дээр алдаа гарчжээ. Джек Андерсны алдаа. За бүгд хажуу шиг тоглолт олцсон Джонс. За өнөөдөр Джонс, Джек Андерсон гэсэн тулаан бас болж магадгүй. Хоёр шилдэг холбоо тоглолтын тулаан. Джонс. За Дорж Тавк одоо нэг эсрэг тоглоно. Хөлийн ажиллагаач гоё олцоод байгаа да. Энэ үлэр Дорж Тавкийн дундаа шидэлт оруучтой. Тавтык. За багийнхан тав дахь ногдож Тавк авсан. Джек Андерсон. Дамжуулалт очирваад Аасын цаа шидэлт гүйцэтгсэн. Очирвуудын шидэлт дамжуултгүй. За амцаад харин Бацолбоо Джонс юм байна. Дөлгөн. Дөлгөөний тулхан дээр алдаа гэсэн. Цүмүүх болтын алдаа. За Джонс сав бүгд туслаагүй байна. Бүгд алдаа гарахгүй байх байлаа. Захны шидэлт нь дөлгөөний хоновчтой болсон. Сүүлийн шидэлт. За сүүлийнхээ алдсан Дорж Тавк самраас Джонс. За Джонс дээр баг Бацолбоог тавьчих юм бол арай илүү хамгаалалт хийх юм болоо да. Ричард. Талсан давталгаа оновчгүй. Андерсон. За Джейк. Бацолбоо. Дүлгөн. Дүлгөөний давталгаа самбардаад оновчтой. За тагур болсон. Дархан гардын давталгаа Антони Джонсоос эхэлнэ. За дахан гардаг өмнөх тоглолтонд Алианстай харцгийг хожоод 7 ожил 8 ожигдлттэй болсон байгаа. За лидерийн өвч өмнөх тоглолтонд мөн хожил байгуулад 6 ожил 9 ожигдлттэй болоод ирсэн. За лидер Джордан Ричардын торгуулийн эхний шилдэг амжилтгүй болсон. За зөвхөн их өндөр битэж гэсэн шилдэлийн техник сайтай торгуулийн шилдэл их сайн гүйцэтгэж тоглогч. Хоёр дахь шилдэлт. За хоёр дахь шилдэлт 8 амжилттай болсон. Багийн 6 дахь оноо. За арцаг сая хоцноор ингээм 8 ожил 8 ожигдлтэй бол 3 руу ороод ирсэн байгаа. Гардуудын хувьд 7 ожил 8 ожигдлтэй. 4-р байранд ганцаараа бичигдэж байна. За гой давтхан дээр хаалт оновчтой болсон. Ричардын хамгаалалт. Джонс. За урд нэг сулрцсан байсан. Джонсын гой дамжуултыг Дорж Тавк алдчихлаа. Хийчгэл давталгаадаа сая өгнө. Джейк. Бориглын Бацолбоо. Бацолбоогийн давталгаан дээр алдаа гарсан. За ингээд торгуулийн хоёр шидэлтийг Бацолбоог үүсгэх нь шидэг ухааны төвөөс сургуулийн шигшээ багаас тоглолтдог байсан. Sprite Super League-т Мон торх багаас бага авраг болгоод дээд дээврүүд өвшүүлж байсан. За финалийн тоглолтын дээр Triple Double хийж
Спрат Супер Лигийн үнцэнтэй финалтын үнцэнтэй тоглож олж ирсэн гэдэг. Тоцолбоо болтол их тас ирээдүйтэй тоглогчдын танд 109-оор орж байгаа. За энэ удаа тэрийн хоёр шидэлтэй хойлонг нь алдаж байна. Антони Джонс. За Джонсын дамжуулалт дахиад дөрөв дэх дээр ирсэн. Джонс дахиад даасын зай шидэлт гүйцэтгэсэн шидэлт дамжуултгүй. Дөлгөн. Джейк Андерсон хоолын шидэлт авчтаа. 6-6. За өнөөдрийн тоглолт их довтлого голчсон тоглолт өрнө болж магадгүй байгаа. Өмнө тоглолтын дээр лидерүүд маш сайн тоглолтыг үзүүлж довтлогоороо бол хожил байгуул чадсан. Джек Андерсон ожир дахиад чилгүүлсэн шидэлт амжилттай. Багийнха 9 дэх оноо Джек Андерсон авлаа. Антони Джонс. Мөнхөө бол хариугийн орсон алсын зай шидэлт амжилтгүй. Нямбар 2 дахь удамжиг үзсэн ахаад мөнхөө бол шидэлт гүйцэтгэсэн. Мөн амжилтгүй болж байна. 96 хэвээрээ үлдсэн дамжуулалт бацаалбо дээр бацаалбогийн олон шидэлт байдгваа. Мөнхөө Самбрас Джонс. За нэг эсрэг 3 ч гарцсан байна. Джонс дамжуулалт өгсөн. Нүүрэн шугамнаас автсан. Дорстаг дамжуулалт төлөө авах. Одоо бэлэн биш байдалтай зогсож ийл одоо. За гардуудын хувьд бас гинтлээ тоглож хэдэд байгаагаа. Хоёр давтлагч. Өнцгийн Ууган Баяр Ариун Боолтын Тэмүүжи хоёр гинтэлтэй байгаа. За гисэн хэдэд шөмрөх тоглолтын явцсан хэд хатцгийг бол буулгаад авчихсан. Хэрэгтэй ажлыг бол байгуулсан. Дождог чирот эсрэг шахаа давтуулсан давтгаа намжтгүй Жордан Ричард самбар төсөрг үйдээ дэлгэхэд давтчихжээ. За Жордан Ричард яалтаа байсан сая. 96 Джейк. Джейк өөрөөс нь гарцаа бөмбөг. Бөмбөгөө барьж авч чадсангүй. За дархан гардын давтлага Антони Джонс. За дахиад дөрөв дэх дээрсэн дөрөв дэх нутгийн дээр очроо тарна хаалтчлаа. За очроотын үед бол оо хуучин багийнхаа эсрэг тоглож байгаа хэлчихэд бол болно. Дархан гар догт бас хэд хэд үйлдэл тоглоод амжсан залууд хүнд тоглож байгаа. Нимбайр. Нимбайр буцаа мөнх болд өгсөн. Мөнх бол дэвгүй дамжуулт өгсөн. Бацаалбаа бөмбөг тэмцээд. Хасалсан очроот. За Джейк нэрсэлтэд дамжуулт өгсөн. Жамин Петерсон олон шидэлт авч таа. За дархан гард ингэ завсарлаг авч байна. Тооны харьцаа 12-6 лидер 6 оноо тоглолт өдрүүдэд ирсэн. Улмаар отхон дээр засаж удаж завсарлаг захиаллаа.
За минутын амралтын хугацаа дууссан. Антони Джонс. Джонс оролт хийсэн. Джонсын дотлохоо заа угаагаад гарчлаа. Гой дотлохоо гүйцэтгэх боломжтой байлаа. Жамин Петерсон. За Петерсон хувьд бол NBA-ийн дил их тоглож исэн. За Providence гэж тоо. Эсвэл бас томоохон сургуулиудын нэг нь тоглож исэн. Ийм тоглож байгаа. За дээр Филиппин лиг тоглоод Филиппинд бас тоглож исэн байлаа. Тэгээд Филиппин тоглож явах үед нь манай тунгалгын Санчер бас Филиппинд очиж таарсан. Тэгээд Санчрын эсрэг бас Санчрын багийн эсрэг тоглож исэн юм байна лээ. За Жамин Петерс эхний шидэлт оновчгүй. За энэ сэд бол Providence гэж маш том сургууль шүү дээ. Энэ сэд бас шилдэг конференцийн шилдэг сургуулиудын нэг. Нимбайер Джонс цаан дорж давах гүйтсэн. Дорж давахт гой дамжуулт ирсэн хоёр оно. За түүний тоглогч ингээ хурдан автханд орох бол мэдээж эсрэг баг нь хамгаалахад хэцүү. Джейк за өстой гой хамгаалч Джейк тэр хийлээд дүлгөөнд дэш явсан. Заса гаргацсан бол яах вэ юм бол доо. Ричардын давталгаа. За Ричардын буруу шийдвэр дээ сая. Сая бол Ричардын буруу шийдвэр уршааг үүгчсэн давт чи ад өгцөн. Тахаа Жамин. Жамин холоос Петерсны холын шийдэлд оновчгүй. Дорж давааг дамжуулт өгсөн Нимбайрын 2 оно. 12-11 болсон. За ямар ч завсралгаас хойш гардуудын тоглолт сэргээд эхэлсэн. За нөгөө төлөөр нь очир бот унаа шидсэн очиртын шидэл амжилтгүй дөлгөн. Хоёр дахь удаа дуусан мөн амжилтгүй Джордан Ричард. За төвийн тоглолттой болсод явах гэсэн оновчгүй олчлоо. За давтцоог тооцсон шүүгч. Бүх болтын алдаа гэж үзсэн Жамин Петерсон нэмэлт шилд гүйцэтгэх нэ. За 15-10 болсон гэж нэмэлт шилд оновчтой. Антони Джонс. За бүмэг хамгаалагчаас харсан. За мөнх болтын алдаа 3 болцсон. Энэ бас гардууд хэд нэлээм юм мэдээ болж байна да. Джонс. Дамжуулт өгсөн Ричард. Ричард дээр алдаа гарсан сая. Яа харахгүй Петерсны алдаа. Ричардын дургуул ихний шилдэл амжилттай болсон. Багийнхаа 11-р удаа авсан. Хоёр дахь шилдэл нь за хоёр дахь шилдэл мөн амжилттай болсон. 3 оноо нэзрүү. Джек Андерсон. Андерсон дамжуултыг өгсөн дөлгөн. Заал болчихгүй. За аваа тогтсон бол харин гой дамжуулт байсан да. Солилцоогоор талбай доогийн буудлын цэлмэг орж ирээд бацалбаа суулгаж байна. За 15-12 болсон багаа. За эхний нүлэн доо. Өөр амсгал нүлэн намжуу. Тайван өрнж байна да. Ричардын даалсан давталгаа оновчгүй аа. Очроо цамраас. За төвийн байралт бол өнөөдөр нэлээд тэмцэл өрнөх баха. Чуу очроот дүлгөөнг гээд. Олон толцод байгаа. Ричард гахалтаа аль хийж байна. Хурдан давталгаа нь чилдсэн Джонс. Зөрөөд оролт хийсэн Антони Джонсын давталгаа оновчтой. За нэг хамгаалалт ингээ багийг яаж сэргээдэг вэ гэдгийг сайн харагдлаа да. Джейк дундаас Андерсны шидэлт дахиад оновчгүй Ричард Самбраас.
Jones. Jones, маш одоо шидсэн. Шид томчгүй Нимбаер аваад тэнцээ. Олцоо Нимбаер. Нэг хоёр оронд, нэг оронд тэргүүлтийг дархан гартаг авлаа. За Нимбаерийн хувьд бол бас тесрэлттэй тоглочоо. Энд 100 одоо дархан гард багийн авсан одоо хамгийн зөв тоглогчийн сонголт болсон доо. Нимбаер дахиад бүмэг хассан урд нь автсан доош тав гүйтсэн байгаа. Заарч амтсангүй аа сая. Jones дахиад доош тавгт өгсөн. Доош тавгийн давталгаа мөн оновчтой. За литр одоо нэг завсарлага авах бахаа. Эсвэл солилцоо өгөх бах. Jamin Peterson шууд асинда шилдэг гүйтсэн шийдлийн амжилттай гоо. Anthony Jones. За Нимбаер арын амархан зүйлээ алдсан. Jordan Richard хоёр дахь удаа дээр давтчих. Тоцоогоо амжилттай болголоо. 5 онооны зүйтэй болсон. За 20-15 болсон. Ингээ хоромхон хугацаанд тооны зүрэг дархан гардаг 5 болгоод холдуулчлаа. Jake Цэлмэг, Jamin Peterson доошо өгсөн бөмбөг таслагдд өгсөн. Дүлгөн. Дүлгөөний давталгаа байдгаа өөрөө аваад нэмсэн. За мөнх болтын бөмбөг. Цагны доод хэсэгт хүрж байна. Петерсон дахиад орж ирээд холоо шийдсэн Jamin Peterson-ы 3 оноо. 20-20 болж тэнцсэн. Антони Джонс. Дорж Тавг. За цаа нэм баяр суу зогсоод дандаа өгнө. Дорж Тавг өөрө шидэж байна. Дунд нь шидэж оромжтой. 22-20. Джек, Jamin Peterson ахаа шидсэн. Peterson шидэл амжилттай. Загаж 4 шатны цаг шилдэг Jamin Peterson амжилттай болгочлоо. Джон Ричардын давталгаа оновчгүй болсон. За гардууд бас Колман орж ирээд Ричард тийм үү Джонс 2-1 суух баха. За Ричардыг суулгацсан. Доминик Колман орж ирсэн дархан гардуугаас. Чо Дорж Тавгийн эсрэг Дорж Тавгийн алтаа бас нэг байгаа. Шуугийн дотлохоо өнөчгөө. Антони Джонс. За Колман усаад ирсэн байгаа. Дамжуулт нэм бойр дэрсэн. Мөнхөө дасын дэ шилдэг үүтгсэн. Мөнхөө дэ шилдэг амжилтгүй. Самбрас дүлгөн. Очр батыг доор суул орхицсан 2 оноо. За гардуудын хамгаалалт. За энэ өлтөд ажилсангүй дэ. 25-22 болсон. Jones. Колман шидэх боломжтой. Доминик Колманы холын шидэлт оруулчихвэ. За дөнгө сайхан гарчсан бас тоглолтноо бүр уулж амжааг байгаа нь ойлгомжтой. Чо. Шоугийн бөмбөг хамгаалагчаас харсан байхаа сайн. За гардуу дахиад солицсон Баатар сүнг оруулж ирж байна. Мөн хоолтыг авчлаа. За алдаа алдаа сайн. Нэм баярын алдаа. Бие татчих авч чадсангүй аасаа. Багийн алдаа дөрөвдөө шүссэн. Нэм баярын алдаа ингээи 2 болчихж байгаа юм байна. Торгуулийн 2 шидэлтийг дүлгөөнг үүсгэн. Залуучуудын шгшоогийн давтлагч. За дүлгөө ихний шидэлт оновчтой. Сүүлийнх нь. За муу оновчтой. 27-22 болсон. За сүүлийн 1 минут. Доминик Колман.
Космын дундаа шийдсэн шийдлийн амжилт бол самбраас чуумада бом. За та 2015 болсон байснаас хойш гардууд өртөө 2 оноо авсан бол лидер 12 оноо аваад байна. Петерсон гол шийдсэн. За Петерсон шийдлүүд нь ороод байгаа учраас шийдэх хэрэгт уртаа байна. Чуугийн давтгаар нь шүү дээ. 29-22. За лидер өмнөх тоглолтод Сентосагийн эсрэг яг ийм тоглолт хийжсэн да. Давтлахоо. Гайхалтай байсан. Ялангуяа тэдний шийдэлтүүд бол өнөхөр орох дуртай байсан. Нүлгөн гаргасан хоолын шийдлийг Жамин Петерсон гүйцэтгэсэн удаа дугаагаад гарлаа. За Петерсон ч олон шийдэж ин даа угна. За ихний үеийн хамгийн сүүлийн давтлагыг нархан гард үгээ болох хэрэгтэй болсон. 5 секундын хугацаа тулханд байна. Антони Джонс за өөрөө шийдэх нэ гэж хаад. Дамжуулт Нембай дээрээс Нембай шийдэж байна. Зүгээр Джонс өөр дээр арай удаачлаа. За 2 гүн тоглолтын ихний үе 29-22 харьцаатай. Алтан дорнод Монгол Арангай лидер огийн дамгаалтагаар ихний үе өндөрлөө. Үндэс сүплигийн ерөнхий үе дэх зэрэгчлийн дэсэл спрайт өрөн шинэлэг ба сингүр өрөн дээр дүнгийн дискайд групп хамтран ажиллаж байгаа. Бол эдэнтэй алтан дорнод Монгол Арангай лидер болон дарханчууд эдэнтэй дархан гард өгөөд энэ тоглолтын 2 дугаар үе эхэлж байна. За ихний үе 29-22 харьцаатай 7 оноо дамгаалтай лидер тоглолт эдэргүүлсэн Чуугийн давтгаан амжилтгүй Чинбат. Бөмбөг татах үед хажуу шугамч шигэд бөмбөг гаргачлаа. Антони Джонс. За мөнхөө ол заслаа тороо гараад ирсэн. Давтлагаан амжилтгүй. За гэхдээ өөр хоёр тулмжиг үүсгэсэн. Давтлагаан 5 секунд доош давгийн давтлагаан дээр чуу аад тийчтэй. Чинбат Цэлмэг. А Джек Андерсон. Джек Андерсон унаа шийдсэн дундын зашид амжилтгүй болсон. Самбарт чуу хоёр тулмжиг үүсгэж чадсан. Чинбат далсын зашид. За шийдэл амжилтгүй боллоо. За 29-22 болсон байгаа довтлохоо Ричард дээр чуу алдаа гаргасан сая. Чуугийн алдаа. За Jordan Richard өмнөх тургуулийн шилдэлтээ бас хоёулын гинэ алдсан байсан. Энэ удаад эхний шилдэлт нь амжилттай. Хоёр дахь шилдээр нь алдсан. Джейк, за эхний үед бол Петерсон нэлээд олон шилдэлт хийлээ тэгээд. Тэр нь багт сайн нарч нөлөөлөлөө, муу гарч нөлөөллөө. За голоор гүйхсэн бөмбөг.
Чин бат өөрөө буцчлаа л да. Тэгээ цэлмэг харин Джонсоос бүмгийн тасалсан. Өөрөө Джонс тасалсан. Багтаа үлдээж хадсан. Джонс. Антонио Джонсын давтсан оновчтой. 25 дахь оноо. За Джонсоос тэг бүмгийн тасалчтаа гэж бодож үнэхэр болохгүй нэ. Джейк. Джейк өөрөө олоо шидсэн. Андерсны шидэлт оновчгүй. Гэрлийн Чин бат бүмгийг тасалсан. Довтлогоо Джейк Андерсны хоромжтой болсон. 31-25. Болсон. Антони Джонс. За Джонс заста ярьсан чинь хэрэггүй гэсэн. Өөрө тоглоход Нэм Баяр. Дөлгөөний зэрэг довтлогоо 6 секунд Нэм Баяр. Дөлгөө бүмгийн хата гаргачих. А давтлагын 6 секундтэй хугацаа байгаа. За ямар хөдөлбөр явахыг сонирцгоё. Нэм Баяр. Нэм Баярын давтлагын оромчгүй. Давтлагын оронд үзэхэд бас дөлгөө ёстой сайн хамгаалла да сая. За Нэм Баяр бол 23 дугаар сургууль Мом Магнит багаас Ах сасан гараа эхэлчихсэн тоглогч. Тэгээ Спрат Супер Лигт Монторх баг тоглож байсан. Джейк Андерсны олон шидэлт оновчтой. 34-25 болгож байна. Антони Джонс. Джонс дамжуулт гаргасан. Нэм Баярын дундын цаа шидэлт амжилтгүй. За самбар Джордан Ричард. Джонсыг сул орхицсан Антонио Джонсын шидэл угаад гарсан. Доорс тавааг аваад. 34-27 7 оноогийн зөрүү. За гоё дамжуулт Джейк өглөөдөө бүгний шижилт гоё болсон. Шуугийн давтлагаа оновчтой. За чуу хүлээцтэй давталсан. Үнэхээр зөвдлөө сая. 36-27 болж байна. За хоёр баг удирлын эхний тоглолтоо хоорондоо хийжсэн. За лидер эхний тоглолт бол гардтай хийсэн тоглолт гэсэн. Тэр тоглолт дээр лидер эхнээсээ оноогоор илүү явсаар байгаад хожид байгуулж байсан. За дараа нь бол гардууд хоцсон. Тэгээд одоо энэ тоглолт их зүйлийг шийдэндээ плей-офф хожид хожигдсан илүү тэнцүү гараад ирэх юм бол хоцсон баг нь дээр нь өчгдөн гэсэн. Нэм Баярын шидэлт оромчгүй. За бүмгийн хамгаалагчаас гарсан. Тавч үдэгчтэй бас нэг юм мэдээд дуулахад маргааш буюу Бямбарагт Спортын дүү ордонд Ахмад Мастерын лигийн нээлттэй үйл ажиллагаа болно өглөө 9 цагаас. Тогтод байгаа мөн өдөр 13 цагаас үндсэн супер лигийн нэг тоглолт хэрэгөө арахтууд буюу Синтоза Ирүсүүд гэсэн багуудын тоглолт энэ тоглолт маргааш ямар ч өндөлбөргүйгээр явах тул үдэгчд бүгдэн дэмчдэр бага дэмжээрэй гэж хэлмээр байна. За Ахмад Мастерын лиг маань энэ жил төгөж байгаа анх удаа 10 багийн 10 насны ангилалтаагаар тоглолтоор осон. За ярьж байгаа орн Джек Андерсон шилдэлтэй амжилттай болгосон. Өнөөдөр тоглолтод 3 дахь удаа гаасан шилдэлтэй амжилттай болголоо. Джонсын гоё кроссовер байсан. За гардуудын шилдэлт болдгоо. Бацолбо араас нь Джонс явж байгаа. Холоос дахиад шидэж байна. За бүмний тэмцэл гардууд ямар ч самраас авлаа. Холмон Джонс төгсөн эрсдэлтэй дамжуулалт байсан. Джейкийн гараас нь гарч байна. Мөнх бол бүмг авсан. 13 оноо зэрэгтэй тоглолт болоод ирсэн. Мөнх болтын оролт буцаа задлаж байна. Джонс холоос Джонсын шидэлт байдгүй. Чуу самбраас. Дүлгөн. За дүлгөө арай л их залаад байна да.
Домник Космины давцгаа гой давцгаа. Чо алдаа хийх үссэнгүй. Дахиад үлгөө мөнгө алдж байна. Космын хосоо шидэн. За гайртууд оноог амархан ойртуулах гээд итэргийг хосоо шидээд байна. Зүгээр 2 оноог аваад явбал арай дээр бах таа өгнө. Очроот. За очроотын давцгаа оноочгүй тэтгэл авцаа очроот сая. За лидүүдээс оюун болгож ирээд дөлгөн шилгэнээс алдруу шидэж байна. Антони Джонс. За Колман цэлмэг эсрэг тоглочноо. Буцаад өгсөн Антони Джонс ялсан энэ шидэл. Ахад амжилтгүй болсон Бацолбо Самбраас. Бацолбо. Джейк. Дахиад шидэж магадгүй дээ Джейк эндээс. Гадагшаа задлсан. За Джейк юу нь дамжуулт бас их гоё өгдөг холбогчоо. Джейк Андерсон хоолын шидэлт дахиад оновчтой. За өнөөдөр Джейк Жамин хоёрч дийлдэхгүй байна да. 43-29. Отгон дарцсаж удаж дархан гард баг. Минутын амралт цахиалж байна. 6 минут 17 секунд их найхт тусахд үлдсэн. Үндсэн суперлиг ерөнхий эвентэгт шинэлэг бай Сингур брэнд, ирээдүйн өнгөлнөс Скалт груп, Бэрч хүчин эсрэг Спрайт брэнд хамтран ажиллаж байгаа. Джонсын тоглолт болж өгөхгүй байна аа бас. За түр жаргал. Түр жаргал өөрөө хоолоо шидсэн. Түр жаргалын хоолын шидэл оновчтой. За Спратлиг тоглолтог байхдаа түр жаргал бол хоолоос үнэхээр сайн шиддэг байсан юм залуу тоглож байгаа. За тэгээ лигт орж ирээ мэдээж бас нэг дасж өгөхгүй байгаа зүйл анзаарагдаад байгаа. За чуу дээр Ричард алдаа гаргасан. За бүм хамгаалагч өөдөөс гарсан. За түр жаргал ямарцсан гарч ирээд 3 оноо авч багаттаа сэргэлт авчирч чадсан чадсан. Бацолбо. Чоо. Дамжуулт өгч өн очроот гойд огсон. Дундын шийдэлт очроотын хоновчгүй. Түр жаргал самбраас. Түр жаргал гойд дамжуулт өгсөн. Ричард тоцхоромчтой. За түр жаргал залуу холбоонд тоглогч ямарцсан гарч ирээд 3 оноо 1 амжилттай дамжуулт өгөөд амжлаа. За сая алдаа алдаа. Сэрэн Батын алдаа. За дүлгөөнийг гаргаж ирэх чинь очир ротыг авах болоо. За бацолбог авчиж байгаа маань илүү өндөр болгочлоо. Бут талба тоглох 3 тоглогчтой болгочлоо доо. За гой хөлбөр зурсан байна. Бэлцсэн хөлбөр явсан цэлмэг. Очир ротын давталгаа оруулж таа. Түр жаргал. Сэрэн Бат гаргасан Колбин Домник.
Ричард за хамгаалт исто сайн боллоо то Ричард тоотоо шидсэн шидэл. Оновчгүй. За саяны лидери хамгаалт их гоё боллоо. Джек орж чуу чилтээсэн Джек Андерсон шидэл амжилтгүй. Самбраас харин дүлгөө хоёр тулмж үсээ тоглохгүй амжилттай болсон. 7 ононы зөрүү. За бүр 13 ононы зөрүү үүссэн. Колман суларсан Колманы шидэл. За гардуудын шидэлт үнэхээр болж өгөхгүй байна. За оноог ойртуулах гэдэг итэргийн болон 3 шидэд ах шиг санагдаад байна л да. Ахаа Джек Андерсон Цэрен Батун дээр хамгаалтыг хийж байгаа. Ара дамжуултыг гэсэн дөлгөөний дундын цай шидэлт. Амжилтгүй. За чуу хатгаад. Хоёр тулмж үзсэн. Джейк. Джейк Андерсны тэр дроп оновчгүй. За одоо ингээд өндөр болцсон. Яа харахгүй харагдаад байна. Самбарт бол хамаагүй илүү тоглолтыг үзүүлээд нь тэр баг. За алдаа алдаа. Дөлгөөний алдаа. За дахиад их солилцоо. Гэрлийн Чинбат талбай дээр гарч ирж байгаа юм байна. 47-34. Түр жаргал. Колман 3-аас Домник Колманы шидэлт оновчгүй. За Ричард харин нэмээд 2 оноо авчиж байна. 11 оноо зэрүү. За чуу. Чуу. Чуугийн довтлогоо оруучгүй. Чуу өөрөө авсан. Эндээ алт. За одоо чуу үхээ алтаа алтаа сайн. За алдаас нүүрэн шуурсан бүгд тоглолтноо орсон. Эхний хагас суусгад 3 минут 12 секунд хугацаа үлдсэн байна. Дүлгөөний давтлага амжилтгүй болсон. Самбраас Баатар сүрэн. Тэрэмбат. Төр жаргал. За анхаа дохио хозаагаараа шийдсэн. Төр жаргалын 2 дахь хасан дээр шийдэл амжилтгүй аа. Колм нөр тулмж гүйсгэн. За гэрлийн Чинбат амархан л давтлага алдлаа да. За тэр очир бол тэр алдаа авсан. За Чинбат тэр шагаага гимтэй ч үдээ. Нилээ холоос цатсан тэгээд унахтаа аюугүй буучихв. За түр жаргалсан эхний хамгаалт их гоё хийсэн дээ үгэн. За гიშгцэн баха Чинбат. Шагаа бах та. За гიშгэж болохгүй ах шиг байна. За гэрлийн Чинбат залуучуудын шгшөөгийн давтлагч ингээд өнөөдөр тоглох юм боломжгүй болж ах шиг байна да. Харамсалтай мэдээлэл бол лидерийн хувьд бас нэг 3-аас сайн шидэдтэй тоглогч шүү дээ. За очрот торгуулийн 2 шидэлтийг үүсгэн. За гардуудын бүрэлдэхүүнд аврах цолыг өртчихсэн, спрайтлихт бас аврах болж исэн тоглогч. За литрийн бүрэлдэхүнд үндсэн суперлигт авраг авч исэн бас тоглож тэх юм бол чуу СБЛ хасын үлгүүд багт тоглож байхдаа авраг цолыг өртөж байлаа. Очроот дархангаар дог тоглож байгаад авраг цол өртөж байсан. Ричард Дор сулардсан байсан. Ричардын довтлогоор овтор тооцсон. Чуу мада бүмэ алдаа. За. Жамин Петерс орж ирхнэ. Чууг авчиж байгаа юм байна. Алдаанаас хор болцсон. За, Жамин 12 оноотой явж байгаа. 3 хоолн шидэл оноотой болгоцсон. Джейк Харн 5-ыг оноотой болгосон байгаа.
За 9 оны зүрх бол одоо ихтэй дэрсэ Джек Андерсон. Жамин орж ирээд автсан давтсан амжилттай. За сая солилцоо ороод хамгаалалтан дээр хувийн хамгаалалт учраас хүн үнэ барих төсөө алдчихлаа да. Колманыг сая дасгаж болохч бол Жаминыг аав гэж хэлсэн. Тэгээд зүрж очиж амжилсангүй. Зүрж харгалын олон шидэлт байдгүй. Петерсон ахаа шидсэн шийдэл амжилтгүй. За Джордан Ричардыг самбарцж байгаа үед очроо дараасан дүлхээ далдаа гаргалаа. Багаад та дөрөвс дэж үсэн байгаа Жамин Петерсон. За Джордан Ричард тургуул хоёр шийдэлтийг үзэхтэй болсон. За тургуудын ихний шидэлтэй. Оноочтой олгосон. За хоёр дахь нь оноочгүй. Колмэн аваа толоо шидсэн. Гардуудын хоолын шидэлтэнүүдэд оноочтой олсон. Тооны зүрх 8 боллоо. За литр оноогоор илүү явж ич хоолоо шидэх шаардлага уг нь алгал байна да. За гардуудын хувьд бол бас оноо хурдан ойртуулахын тулд 3 шидэд байгаа гэж ойлгож болох байх. Жамин Петерсон зөрсөн давтлагаа оновчгүй. Хурдан давтлагаанд гарцсан байсан. За Ричард төвийн тогтч учраас иймэрхүү дамжуулалт өгтөлтэй жоохон маруухан байгаад ашиг байна. Бөмбөг өөрөх нүдөөс гарцсан сая. За түр жаргал. Ричардын давталгаа оновчгүй. Араас Цэрен Бат сайн үсэрлээ дээ. Колмен. Домник Холоос. Холын шидэлтэн байгаад гарч байна. Петерсон Жамин. Жамин цаана нэг тоглож байсан да. Бацалбад өгч байгаа юм байна. Дүлгөө. Жамин Петерсон холоо шидэх боломжтой. Петерсоны шидэл байдгүй. За тоглолтыг хийсэн Домник Колмен сэргэлтийг авчирсан 50-44. Джейк Холоо шидсэн. Джейк Андерсон ордны чимээг намж ачлаа. 53-44. 6-т холын шидэлт нь болчихоо да Джейкийн. За 6 холын шидэлт гэдэг бол баг ихний анхсын Супер Лигийн рекорд баг шүү. Загны хагасын хамгийн суучин давтцоод ахан гард явуулах хэрэгтэй болсон. Колмен өөрөө шидэх нэ. Арай л холоо шидэж үдээ. Домник Колмен. 53-47 үнэхээр өөртөө ихтэй байна. За ихний хагасын төгсгөлийг дархан гард тун гоё хийж чадлаа. За ингээд арт минутын дараа тоглолтын 2 дугаар асаар эргээд уулзсан үзэгчдэд бидний өмнө шийдвэрлэх 24 гайхалтай минут үлдээд байна. Үндсэн суперлиг ерхий байна гэж жирч хүчин зэсрэлт Спрайт Шинэлэг бай сингүр ирээдүг өнгөлн Скайлт группүүд хамтран ажиллаж байгаа. Action.
дурсан ч болон сэтгэлд үлддэг. Хүсэл мэдрэмжийн энэ амт оюулын хагшинд таны сэргээ. Таны хагшин Швепс. Зарим бол эзэнтэй Алтан Дорнод Монгол Арангад идр болон дарханчууд эзэнтэй дарханга дөгөөд энэ тоглолтын 3 дугаар үе хэллээ. 53-47 ярцаатай. Арангад лидерүүд онооны дамгалыг хадгасан байр байгаа. Цэлмэг Галсын даа шилдэхгүй төсөн цэлмэг шилдэл амжилтгүй. Самраас Жордан Ричард авсан. 53-47 ярцаатай тоглолтсоор байгаа. За эхний анх дуусахын өмнө Домник Колман холын шидэлт оногчтой болсон. Төр жаргалын холын шидэлт оногчгүй ээ. Цаашаа өгсөн дүлгөөн дундаас. Дүлгөөний шидэлт оногчтой. За эхний ахс Джейк Андерсон 6 холын шидэлт оногчтой болсон. Супер Лигийн рекорд бол 8 холын шидэлт байдаг. За энэ рекордыг бол СБЛ асуулгуудын бат төвчний бэлгүүн. За мөн дахан гардогийн Батагийн мөнх болт. За хуучин Кенти Чингис Сити гэж баг байх үед Гейб Мотн гэж легионер тоглож бас 8 удаа. За энэ үйлрэлт харцаг баг тоглож ирсэн Стив Плежер мөн 8 удаа олон шидэлт оромжтой болсон рекордтой байгаа. За багийн амжилт бол 18 удаа багаараа олон шидэлтийг эсвэл хасын үлгүүд. За энэ үйлрэлт дунд гоо Валенстик харцаг багууд. За Валенстик харцаг багууд 18 удаа багаараа олон шидэлт оромжтой болсон гэсэн амжилттайгаар Супер Лиг рекордыг бол эзэмшдэг байгаа. За 3 секундэд дүрэн гүрчигдсэн. За хамгаалтын 3 секундэд дүрмийг чуу зөрчсөн. Тэгнийг алдааны нэг шидэлтийг Домник Колман шидэд алдчих байна. За Колман сая хаан шидэх юм да тэгээд. Jordan Richard дундаа шидсэн шийдэл амжилтгүй. Jack Anderson. За дөлгөө уусаа яарсан шидэл хийчих юм да. За хүрээгүй гэж үтсэн юм байна. Дархан гар тогт мөчлөлтсөн 10 онон зүрх хөвөр байгаа. Түр жаргал. За түр жаргал. Гой алтаа салгаж авч чадлаа да. Өөрө төрүүлжгүйгээд буцаад нэг зогсолт хийгээд. Ардаа байсан тоглоччоос алтаа авч чадлаа. Дорж тав. За дорж тавгийн хөлийн ажиллагаа гоё гоё. За дүлгөө нэгэд Ричард дээр алтаа гаргачлаа. За үе эхлээд дархан гардаг оноо авч амжаагүй явсаар л байна. Одоо Ричард торгуулийн шүгний араас оноо авах боломжтой болж байна. За Ричард бас эхний хагас Далидины дабл дабл үзүүлэлтийг гүйцэтгэж явж байгаа. 13 оноо 10 самбарсан байгаа авалттай. За 11 ч болцсон байгаа да одоо бол. Эхний шидэлтэд алдсан. За хоёр дахь шидэлт нь амжилттай осон. 9 онооны зэрэг. За Джек одоо хоёр шидэлтийг рекордтой тэнцэн дээ. 3 шидэл амжилттай болох юм бол рекордыг Джек Андерс эзэмших болно. Чоо мата бомын. Үзлээр дахин төлтөө болсон. Багийнхан 59 дахь оноо авчирлаа. Ричард за өөрөө довтлоод алдчихлаа. Дундаас шидсэн Ричардын шидэлт байдгүй ээ. За Ричард дундаас асууган шиддэд байдаг түүнд болж тэгээд өнөөдөр үнэхээр тэр тоглолт нь харагдахгүй байна.
Джек Оржи шидэлгүй үүсгэсэн Джек Андерсны шидэл амжилттай. Долоот холын шидэл Джек Андерсны хоновчтой Супер Лиг рекорд 8 байдаг гэж таа хүндэ түрүү хэлсэн. За одоо ганцхан шидэл амжилттай болох тэнцэхэн дээр рекордтой. За чуугийн алдаа алдаа сая. За чуугийн алдаа ингээд дөрөв болчлоо. За Ричардын тоглолт болохгүй байна. Сэлгүүрөө авчлаа. Мөнх болд орж ирсэн. Батагийн мөнх бол толоо шил. Яа яа яа. За доош таг бүмг татсан. Авч чадсангүй. Дахиад Джейк. Джейк колоос шидэл дараад яарсан шидэл болцоо сая. Оюун болтын цэлмэг. Джейк Джонс эсрэг дамжуулт өгсөн шийдэж чадсангүй. Толгой амжилтгүй болсон. Хэцүү байдлаар шийдвэл чадсан Джонс. Дорж тавок. Мөнх бол за тэр Колмны заслаа их гоё боллоо да сая. Нимбаер самраас аваад нимсэн 2-0. Олцоо Нимбаер. Өвийнхаа 6-р хоног авчирлаа. Джек Андерсон. Чо. За шууд шууд давхар очсон дорж тавгийн алдаа сая. Гараараа хасчлаа. За дорж тавгийн хувийн алдаа ингээ 3 болчлоо бүр. Бацолбоо. Дохоо дунд холоо шидсэн Бацолбогийн холоо шидэл оновчгүй. За суул бөмбөг Джейк төр хүрээд ирлээ. Джейк Андерсны холоо шидэл байдгүй. Колман. За очир утгийн алдаа, тактикийн алдаа. За багийн дөрөвт алдаа гарсан. За Эхерт багийн алдаа 4 болчихлоо. Одоо л лидер. Колман. Джонс. За Джонс ихний хас төдөөд нь бас сайн тоглолт гаргаж чадсангүй. За өмнөдтэй харцагтай хэсэг тоглолт нэрсэн Джонс бол яг ингэсэн. Эхний 2 үед бол төдөөд нь сайн тоглолт өгсөн. Яг 4-р үед бол үнэхээр сайн тоглолт баг нь ялт авсан байгаа. Бас туршлагатай тоглолтч өөрийгөө бас нөөж байгаа. 4-р үед одоо хамаг юмаа гаргадаг. Ийм тохиолдол ч ихсэн байдаг. Джейк Андерсон. Джейк. Джейкийн давталгаа дахиад оновчтой. За оноогч түүж байна да Джейк Андерсон. Аль хэдийнэ 27 оноотой олчлоо. За 12 оноо зүгтээд байгаа. Дархан гардын тоглоо Антони Джонс. Мөнх бол. За мөнх бол шийдлүүч бас олохгүй байна да. Энэ удаад мөн амжилтгүй болсон Джек Андерсон. За Джеймин Пэтерсон бас өнөөдөр 3 удаа амжилттай болгочиход байгаа. Джек энэ удаа дундаа шидсэн шилэн амжилтгүй. Бацолбоо аваад нэмсэн тогтоо мөн амжилтгүй. Антони Джонс аашаа нэмбэр гараад ирсэн байсан. Нэмбэрийн тогтоо амжилттай. 10 онооны зүрх. За оюун болтын сэлмгий гаргаж ирэх гэж байна. Бацолбоо суух нь уу, Джек суух нь уу? За заслон дуудаад л байна. Джейк гаргаад өгсөн Бацолбоо. Одоо шидэлтийг хэрэгтэй гэж шидэж амжсан байх зүгээр. Джейк гөр төр удаацсан. Тэрнээс гадна за очир ботын заслон хитрхи удаан ирлээ. За гардууд одоо оролт хийж тоглох байх та. Багийн эсрэг багийнх нь алдаа 4-өөс дэж болчихсон байгаа. Алдаа авах гэж оролдох байх. За Колмэн цэлмэгтэр бол биеэрээ илэрхэндээ. Тата шидэж байна харин. Шидэлт нь оновчгүй. Дахиад Колмэн. За дахиад хамгаалтын 3 секунд дүрм очроо сөрчлөө. За Антони Джонс. Тэгний галтан нэг шидэлт гүйцэтгэн.
За шидэлтэй энэ удаа Джонс орж тоглолоо. 64-55. За лидерүүдийн бүрэлдэхүүн солилцоогоор уран тулгуур олж ирээд цэлмэг сэлгэрийн сантруу шилжлээ. Антони Джонс. Джонс. За Косман асна. Одоо шийдэлт явна эндээс. Косман шийдэлт хийсэн. Доминик Косманы холын шийдэлт орчихвэ. Бацолбо. Гаргасан. Уран тулга. Уран тулгын дамжуулалт. Довтлогоон дээр алдаа гарсан. Нимбайрын алдаа юм байна. За хоёр дахь шидэлт нь муу амжилттай болсон. Боёхан 66 дахь оноо, 11 онооны зэрэг солилцоогоор дөрж таа уг суугаад. Ричард мөн Колмон суугаад Баатар сунаар талбайд орж ирлээ. Джордан Ричард. Антони Джонс. Ричард, Ричардын тоглоом амжилттай болсон. Өөр аваа тоглосон тоглоом дээр наалтаа гарчээ. Нэмээд торгуулийн өөр шийдэл гэж Джордан Ричард гүйцэтгэх хэрэгтэй болсон. За уран тулгын алдаа байсан юм байна. Эхний шидэлт амжилтгүй болсон. Хоёр дахь шидэлт нь. За, хоёр дахь шидэлт юм алдсан. Очир болсон баас. Дүлгөө. Дүлгөө. Дайрсан дүлгөөний довтлогоон дээр алдаа байхгүй байна. Очир ба таваад нэмцээр. Урд нь довтлогоонд Нимбаяр гараад ирсэн. Нимбаяр дээр за алдаа гаргаж зогсоосоо. Уран тулгын алдаа. За олцоо Нимбаяр тургуулын хоёр шидэлтийг үүсгэнэ. За Нимбаяр бол Спрайт Лигт Монтор Хогийн багийн ахлагчаар тоглолцсон. Дээд Лигт бас нэг жил тоглол, нэг үдрэл. Та хоёр үдрэл тоглолцсон. Нэг үдрэлд нь Монторх, нэг үдрэлд нь Сентоса Арслан гэж байх үед хоёр үдрэл Дээд Лигт тоглолцсон. За ингээд түүний хувьд одоо үндэсний Супер Лигийн 3 дахь удирдал нь энэ өдөр л болж байгаа. Дархан гард байгаас энэ өдөр л тоглож байгаа. Очрот. За очрот бас ингээд зайтай хамгаал бол 3-аа шидчихнэ. Бацолбо, Джонс бас биер илүүрхэ тоглох боломжтой гаргасан. Уран тулгын алсын за шидэлт. Амжилтгүй. За самраас бол Антони Джонс авсан. Джонс гаргасан мөнх болд. За ёстой гой дамжуулт өглөө дөө сая. Замд нь хүн өртсөн баха да. Хамгаалагчд хүрсэн сая. За тийм баха замд нь хүн тамирчны гар бол хүрсэн сая. Нүүн шугамны шүүгч бас таглагдсан байсан аргагүй аргагүй. За төр жаргалд орж ирж байгаа юм байна. Хинийг авах гэж юм бол мөнх болтыг авчиж байгаа юм болоо да. Джонс. Ричард алдаа гарсан. Очир отын алдаа бол
дөрөвтг нь болж гинүү да. За маргааш хөдлөө ус таа хүндэ дахиад мэдээлэл төрөхөд маргааш спортын дуу орно. 35-аас дээш насны Ахмадын одоо Grand Masters League гэж Монгол анх удаа бас томоохон хэмжээний лигийн тэмцээн зохиогдох гэж байна. За Grand Masters League бол 10 насны ангилалтаагаар 35-аас дээш насны Ахмад тамирчдыг хамруулж энэ лигийг зохион байгуулж байгаа. За тэгээд энэ лигээс бүрт болоо дуусны дараа бүрт шигшээг бүрдүүлээд ирэх 100 намар бас Канадын Ванкувер хотноо болох Дэлхийн Grand Masters League-ийн Ахмадын дэлхийн аврал шалгуур тэмцээнд шигшээг бүрдүүлж оролцуулах зорилготойгоор энэ хүл лигийн тэмцээнийг зохион байгуулж байгаа. Джейк дамжуулт ирчихэж байгаа юм байна. Дүлгөө нотлогоо алдсан. 10 оноон зүрх хөвөрөө. Антони Джонс, Джонс дамжуулт өгсөн Ричард тоглоо. За амарчсан торгуулийн шугамны ард зогсоор болж байна. За очир батын алдаа ингээд тав болчлоо. Одоо хэн гарч ирэх нь вэ? За сэлгээнд бол одоо сайн төр сууж байгаа. За чууг арай гараж ирэх бох баг. За сайн төр. За сайн төр байна. Сайн төр л өөр нь гарч ирэх боломжтой. За сайн төр Нимбаяр 2 бас. А Монторх багт за Сентоса Эрвсүүд гэж баг байх үед. Сентоса Арслан гэж баг байх үед бол тоглож байлаа нэг багт. За солилцоо орсон. Сайн төр. Очир батын оронд гарч ирсэн. За сайн төрүүд бол дундын зайнаас шидчихдэг тесрэлттэй энэ тоглож байгаа. Бас энэ өдөр төдийлөн бас олон тоглолтод оролцож чадсангүй. Джек Андерсон. Та Джек Андерсон 7 шийдэл амжилттай болгочиход байгаа да. За Ани Баяр эсэг. Дундаа шидсэн. За Ани Баяр ёстой сайн хамгаалсан сая. Джонс ин давхамштай багийн 61-р оноо олж байгаа 7 онооны зөрүү. За Ани Баяр Джекиг бол таслаад ганцаар ингэ хамгаалчлаа. Сайн төр. Задлсан. За бүмбэг тасалсан Баатар Сүрэн Джонс. За Баатар Сүрэн гэсэн нэм баяртай хамт Монторхог тоглолтог байсан. Джонсын шинэ дөрөвчгүй бүмбэг дундаа олсон. За ингэ бүмбэг дундаа олсоочос. Дархан гар дог бүмбэг. За Ирвс литр бөмбөгийг эзэмших юм шиг байна. За ингээд 7 оны зүртэй байх уу завсралг захиалагдж байна үзэгчтэй. За завсарлага дууссан үзэгчтэй 2 минут 43 секунд 3 дугаараар дуусаад үлдээд байна. 7 онон зүрүүтэй лидер тоглолтын тэргүүлсэн хэвээр байгаа.
Джейк, заныг баяр цай хамгаалж байгаа да. За энэ удаа тарай. Жоо шунаад хамгаалчлаа да. За энэ баярын алдаа ингээд 4 болчихж байгаа байна. За одоо бүр дөлгөө хамгийн сүүлд гарч ирээд авч байгаа юм байна. Чоо гой иргсэн. Алдаа юм байна аа. Гараас нь атчихлаа да сая. За Доржтавгийн алдаа бас 4 болчлоо. Нимбаяр Доржтавгийн алдаа. Одоо Цэрэн Батыг оруулж ирэх чинь Доржтавг суух бах та. За Нимбаярыг авчиж байгаа юм байна. За чом одоо бомын тургуулын эхний шийдэл амжилтгүй болсон. Хоёр дахь шийдэлт. За хоёр дахь шийдэл мөн амжилтгүй дөлгөө сахтсан. Дож тав самбарлан бүгэ авч байна. Антони Джонс, Колман. Колман зэрэг дэрсэн алдаа олдсон. За тавхан амжилтгүй ямар ч алдаа сахж чадсан. Номиник Колман тургуулын хоёр шийдэлтийг үзэхэд оллоо. За хоёр шийдэл хоол амжилттай болох юм бол онооны зэрэг өрдөө 5 болж ойртох боломжтой. Космо өнөөдрийн тоглолтод 10 оноо авсан тоглолтоо үргэлжлүүлж байгаа. Эхний шийдэл амжилттай болсон. Хоёр дахь шийдэл мөн амжилттай. За онооны зэрэг өрдөө 5 болоод ойртох гэлээ. Джейк. За Джейк Андерсны оноо 27 байсан. Тэгээд тэрнээс ч явсангүй. Ахаа 3 шийдсэн. Джекийн шийдэл амжилтгүй самбраас Колман. Антони Джонс. Джонс ороод амжилтыг өгсөн Колманы давцгаа амжилттай болсон. Анны зэрэг 3 болоод ойртоод ирлээ. За дархан гартуугийн тоглолт их зэрэгэд эхэллээ. За одоо Жамин баг гарч ирэхэд болж байгаа болоо да. За гардуудын хамгаалалт үнэхээр ойрхон нэгтэрэд байна. За сайн алдаа. За 5 секунд дуруугаараа эргэж хараад зогсчвол болохгүй. За энэ бол бас төдөлдөн бас хүн болгоны мэдээдэд дүрэн бас биш баха. Энэ бид олон улсын сэксүмгийн дүрмжсэн яг адилхан хоёулын дээр ийм дүрэн байдаг. 5 секунд бас шахаад идэхгүй хөдөлгөөнтэй байж болохгүй. Джонс. Джонс татаа шийдсэн. Алсын дэ шийдэл амжилтгүй. За самбраас бацалбаг авахгүй үед дүлхийж алдаа гарсан. Баатаршрынгийн алдаа. Багийн алдаа дөрвөөс дэж байгаа. Бориглын бацалбаа тургуулын 2 шийдэлтийг үүсгэхтэй боллоо. За бориглын бацалбаа тургуулын шийдэлтийг үүсгэх нь байна. Салбогийн тургуул ихний шийдэл амжилттай болсон. Багийнхан 69 дахь нэг авсан. Хоёр дахь шийдэл нь муу амжилттай болсон. 65. Антони Джонс. Колман дэсэн Колманы давцгаа амжилтгүй. Хойд боломжийг үүсгэж чадсан. Джонс. Джонс ороод тэр дөрөв бисэн мөн амжилтгүй болсон. Чуу самбраас. За өнөөдөр Джонсын тоглолтыг таарах юм байна аа. Гурдгой. Джейк. Хүнтэй талараа дайрчлаа да Джейк. Дамжуул төгсөн чуу. Чуугийн давтлахаа оновчгүй. Цэрэн бат самбраас авсан бөмбөг дахиад таслагдчих байна. Джонсын алдаа бахаа сая. Бацолбоо гэхдээ бөмбөг эзэмшсэн байсан. За ахад боцол боо шийдлийг үүсгэнэ.
За өмнөх хоёр шидэлтэй хоёуланг нь амжилт олгоод ердөө хоёр хоногтой тоглолт өргөжүүлж байгаа. Эхний шидэлт амжилттай. За сэлгээгээр Жамин Петерс олж ирэх билэн болжээ. Хоёр дахь шидэлт нь за шидэлт нь амжилттай болсон. Чуу суух юм байна. Чуу суугаад түүний орн Жамин Петерс олж ирсэн. Jones өөрөө дундаас шидэлтэн дахиад байдгваа. За Jones шидэлт. Ёстой болж өгөхгүй байна да. Хурдан довтлохоо. Цэлмэг наан Жамин дөгсөн. Жамин Петерсны хол шидэлт бас оновчгүй. Дүлгөөн самраас аваад нэмсэн. Довтлохоо байхгүй. Жамин нэмээд. Хоёр он авч байгаа Жамин Петерсон. За 3 дугаар энэ сүүлийн довтлохоо. 9 онон зүртэй. Алтан дорн дараангаа лидер тоглолт хэтргүүлж байгаа. Jones хоолоо шийдсэн шидэлт оруучгүй. Самбарт ороо сараа аваад 2 оноо Баатар сүрээ авснаар тоглолтын 3 дугаараа өндөрч байна үзэгчтэй. За өрөөгийн тоглолтын шийдвэрлэх 4-р үе эхлэх билэн боллоо. 74-67-оор 7 онооны зүрхтэй. Алтан дорнод Монгол Арангай лидер баг. Онооны давмгалыг хадгасан хэвээр байгаа. Антони Jones. Дорж тавог Нимбаяр. Нимбаяр дундаас. Нимбаярын шийдэл амжилттай болсон. За ингээд 5 онон зүр болгоод ойртуулад ирлээ. Джейк Андерсон. За нэм баяр Чжекийг сайн хамгаалаад байгаа да. Дүлгөөн юу байлаа сонсон довтлогоо амжилтгүй. За ёстой гой бүмгний шижилт болсоо доо. Доорстав 2 оноо авсан. За тас Космоны дамжуулт их гой ирлээ. Джейк. Джейкийн довтлогоон дээр алдаа гарсан. Джейк Андерс ихний хагас 6 асын за шидэлт амжилт олсон. 3 дугаар үед ердөө ганцхан асын за шидэлт хийлээ. За одоо харин 2 шидэлт амжилттай болсон тохиолдол. Рекорд нэг тоглолтод хамгийн гол эзэн үндсийн супер лиг рекордыг эдэх хэвээр. За нэг шидэлт амжилттай болго тэнцвүүлнэ. Торгуулийнхын шидэлт амжилттай болсон. За Нимбаяр Бацаалбаа 2 бас то Монтарх багт хамтдаа тоглолцдог байсан гэдэг. Юу өмнө хамт тоглосон тоглолтчид өнөөдөр би энийх хайсаг инглээ тоглож байна.
Космины гарч ирээ шидүүлсэн хоолын шил Доминик Космины 3 оноо. Багийн 74-т оноо олж байна. За Ним Баяр ингээ бүтэн талбайд Джейкийг таслаад авчаад байгаа. Джейк дахиад их дамжуулт өгсөн, оноочгүй дамжуулт олчлоо. Хурдан давцгаа Антонио Джонс наа Ним Баяр төгссөн. Ним Баярын дамжуултаа Торстав 2 оноо авсан. Ха тэнцсэн үлдэжтэй. 76-76. За оноо тэнцсэн Цэлмэг. Цэлмэг. Оюун болтын Цэлмэг зөрөө доорсон. Цэлмэгийн давталхаа дахиад оромчгүй Джон Самбарт байна. Хурдан давталхаанд Ним Баяр гараад ирсэн 2 оноо авсан. 78-76 дархан гард баг тоглолтын тэргүүлсийг аваад гисэн үлдэжтэй. Дөрөвдүгээр ихний завсарлагыг Алтан Дорн Монгол Ар Анга лидер баг захиалж байна. За минутын амралтын хугацаа дууссан. 2 онооны домгалыг дархан гардууд үүсгээд байгаа. Джек Андерсон. За нэм бол дүндэр хамгаалт сайн хийж байгаа да. Джек. Эргээд автуулсан Джек Андерсон дутгаа амжилтгүй. Самбра Сантани Джонс. Джонс Колман өгсөн Колман. Буцаа Джонс төгч боломжтой доо. За Сэлмэг гарсан зөвчжээ. Космо шидэх боломжтой. Доминик Космен олон шидэлт оруулчтой. За ингээ бүр 5 онооны тэргүүлийг дархан гард баг аваад эхэллээ. Тэдний энэ гайхалтай тоглолт хамгаалалтаас эхэллээ. Бацолбогийн довтлогоо дахиад оновчгүй Джонс. Джонс. За Джонс хурдан байна да. Ахад Космос уу дэсрэг нөгсөнгөө. Дош таг. Дахад Космос шидсэн Доминик Космос. Нам онны дамгалыг Доминик Космос үсчлээ. Хувийн 23 тоноо. За эсвэл хорбохон хугацаанд оноон тэргүүл солигдлоо доо. Гардууд үнэхээр гайхалтай байна. Джейкийн шидэл дахад оновчгүй. Джонс захад Космос хоригаад гэсэн шийдэлт нь Доминик Космоны шийдэлт амжилттай. Гурав дараасан асны дэ шийдэлт амжилттай болсон. Онооны 4 11 болоод холдчлоо. Доош өгсөн дамжуулалт Бацолбогийн хараа оновчтой болсон. Багийн 78 дахь оноо 87-78. За Бацолбогийн хоёр оноо шууганыг багаз гэсэн намжаасан. Ахад Космос орж ирээ шийдсэн. Доминик Космоны шийдэлт амжилттай олцгоо. За 3-аас Космон бороо оруулаад эхэллээ үлгчтэй. Үнэхээр супер тоглолт болж байна да, болж байна. Үлгөн гаргасан Цэлмэг шийдсэнгүү дундаас Цэлмгийн шийдэлт оновчтой. 90-80 болсон. 10 онооны зүрх Джонс. Ахаа Доминик Космон за энэ удаа таарна амархан зүйл алдчихж байна. Джейк Бацолбо холоос бориглын Бацолбогийн шидэл байдгүй. Космос Самбрас. За шидэлтэй барьцсан байна Космос.
За Баатар Сүрэн. Баатар Сүрэнгийн довтлогоо дахиад оновч бай. Чек. За Чекийн дамжуулалт эвгүй өрчлөө. Бөмбөг дасагдсан. Доминик Озмен. Джонс. За энэ удаа Джонс 3 ашиг шидсэн. Джонс шидэл ороод гарч байна. Дорж давуу. Джонс Колтон гаргаад авсан. Доминик Колмын шидэл. Оновчгүй болсон. 98. За Колмын ингээд 29 оноог авцсан байгаа юм байна. Дөрөв дараасаа олон шидэлтийг Колмын ууштай олсон. Чуугийн довтлогоо оновчтой. 982. За одоо гардууд бол тогтох хэрэгтэй баха. За баатар сүрэн дэмжлэг тасдагдсан бацолбоо харин нүүрний шүмжлэгчээ. За солицоогоор олон ус хэмжээний мастер батагийн мөнх бол дахин гардууд бүртгэн дөрж баатар сүрэн суурсан. За мөн Сидүүдийн бүрдхүү даваад иж олон Джеймин Паттерсон нар. Гарч бац олбоо Джек Андерс хоёр суулаа. За Колмын бүгд тоглолтод оролцуулсан. Мөнхөлд. Мөнхөлд. За тоглооны алтаас гараа. Тохоо задарсан. За Мөнхөлдийн алдаа 4 болчихж байгаа юм байна аа. За яста гайхалтай нэгэн тоглолт болж байна доо спортын дуурдэнд. За одоо лидерүүд харин сэргийг хэрэгтэй бага даваа дөрж чуу. Джамил Петерсны давтлагаа амжилтгүй болсон. Джонс. Джонсын давтлагаа амжилтгүй. Нимбаяр. Нимбаяр зүрж ороо дундаа шидсэн. Нимбаярын шидэл угаагаад гарлаа. Цэлмэг. Цэлмэг. За даваад орч хоолын шидэл гүйцэтгсэн шидэл орч. Колмын самраас авсан. Колмын. Доминик Колминий давталгаа дахиад байдгваа. Даваад орч. Дэлгүүн. За дэлгүүний бүгд ахаад татсан өнөөхөл Колн хурдан давтлагаанд Нимбаяр гараад ирсэн. За Нимбаяр дээр алдаа байсан. Тактик алдаа байлаа. За цэлмгийн алдаа бол сая хэцүү алдаа болсон. За солилцоо Джейк Андерсон. Джамин Петерсон солигчж байгаа юм байна. За тэгээд даваад орж игээ аваад. Очир батал бодор гарч ирсэн. Очир батын алдаа бас тав болсон байгаа. За энэ үдээр нь дархан гардууг засварлаг авчиж байгаа юм байна. 8 оноо зэрэгтэй тоглолт үргэлжлүүлж байгаа. 5 минут 10 секунд хугацаа тоглолт дуусахад үлдсэн үзэгчтэй. Үндсэн суперлиг ерөнхий эвентэгч. Ирч хүчин эсрэлт Sprat Brand, Ирээдүйн өнгөлнөс Scalp Group, шинэлэг бай Singur Brand-уд хамтран ажиллаж байгаа. We'll be right back.
За минутын амралтын хугацаа дууссан. 8 ононы дамгалыг дархан гард үсгсэн. Мөнх бол За колмд давхар хамгаалт ирсэн. Джонсиг суул орчихлоо. Антонио Джонс шидэл. Орчгоо Занин Баяр нэмсэн бас алдлаа. Занин Баяр тавт галтаа гаргачихж байна ингээд. За Джек Андерсон. Джек шилдүүдээс 2 дугаар хагас байхав ажиллаа. Дундын цаа шилдэг мөн амжилтгүй. Очир утыг гаргасан болсон. За дөрөв гүсэн хөлбрийг багийн ахлагч Батагийн мөнх бол Колманыг суллаа шидүүлсэн Домник Колман шидэл оноч мөнх бол цамраас За олдгоо Нимбаяр яваад оронштой болоо тооны зүрх буцаад арав болчтой өнөөдөр Нимбаяр үнэхээр онцгой байна аа Довтлого хамгаалт аль алинд нь гайхалтай байна. 16 оноог одоогоор аваад байгаа. За мөн Джейк Андерсон нэг өстөөс. Энэс илүү одоо яаж хамгаалах вэ? Тун гайхалтай хамгаалтыг Джейк Андерсон дээр хийж байна. Дөлгөө дундын шидэл оновчтой. За ахаа дөрөв гүсэн хөвлөрөө дуудсан. За колмон дээр алдаа иччээ. Цэлмгийн алдаа. За дүлгүүний алдаа юм байна. Дүлгүүний бүр тавтах алдаа болчлоо ингэж. За зархан гардог Цэрэн Батыг солицоор орж ирж байна. Нимбаярыг түр амрааж байгаа юм байна. Мухолт Джонс. Довтлоод 10 секунд үлдсэн. Колмон сулрсан дундаас Колмоны шидэлт оновчлоо. За үнэхээр алд дургу байна. 31 оноо Колмон авлаа. Аро онооны зүрхтэй. Джек Андерсон. Андерсон юм уу гэж Джонс тодорхойс. Ямар нэгэн алдаа бол байхгүй. Нүүрний шигмнаас лидер бөмбөгийн тоглолтод оролцуулсан довтгонд 13 секунд хугацаа дуугаа. Джек. Джекийн хаасан дэж дэмжлэхүү. За дэлгүүний бас гасаа. Аруу онооны зүрүү. Дөрөв өсөө хэлбэрийг ахаад дуудсан. Колмон. Ара дөрөв дав дамжуулсан дөрөв давгийн давтсан дээр харин чума да бом хаалт хийсэн. Мөнх бол тийшээ замжилтаа олсон. За ингээд тооны зүрх 13 болчлоо өдөгчтэй. Сүүлийн 3 минут ихэлсэн. Цэлмэг. За энэ хоёр багийн удирдлын хоорондоо тогсон тооны харьцаа 1-1 болцсон байгаа. Өнөөдрийг чугал тоглолт очрот 2-оор авч байна. Хоцсон баг нь одоо плей-офф хожид хожигдлын хоёр багийн хоорондоо тэнцэх юм бол Хойд өнөөдөр хойдсон дээр нь бичигдэх учраас маш өрсөлдөөн чухал тоглолт болж байгаа. Колмон дахиад сулрсан Домник Колмон 100 онооны босыг давлаа гартууд. Колмонны хувийн 34 дэх оноо. Джек Андерсон. Чоо очир хотын давсгаа амжилттай энэ удаа тай. Космон алдаа ажиллаа. Нимэлт хилдэг. Очирод гүйцэтгэх хэрэгтэй болж байна. 12 ононы зүрх 2 минутын хугацаа цагт дуусгалсан байна. За нимэлт хилдэн амжилтгүй Космон самбраас. Колмон ахаа шидсэн. Доминик Колмоны шидлийн удаа амжилт гуйсан. Чуу самбраас.
Дэлгөө. Цэлмэг гасанда шилжих гүйцэтгэсэн шилжилт амжилттай. 91-100. Сэрэнбат. Джонс. Дорж тавг. За одоо яахгүй ч тээ. Сэрэнбат голоор гүйсэн. Сэрэнбат дээр чуу хаалт хийсэн. Давтханд 13 секунд үлдсэн байна. Давтханд 10 секунд. Джонс. Мөнхөө бол 3-аа шидсэн. Мөнхөө бол шидлийн удаа нэр болгочлоо. Джек Андерсон цэлмэг ахаа шидсэн. Цэлмэгийн шилд амжилттай. За бүр 6 оноо болоод өрсөлдөв лээ. Минут 10 секунд гэдэг бол бас хонголттай хугацаа байгаа. Мөнхөө бол. Антони Джонс. За дахин гардагт бол энэ яарад авах зүйл байхгүй. Товтлон 13 секундын хугацаа байна. Сүүлийн 1 минут 6 цаг орлоо. За өндөр намын зүрүү гарцсан да энэ дэр. Дамжуулт Мөнхөөл дээр ирсэн Батагийн Мөнхөөл. Эцсийн цэгийг тавьчих уу да энэ шидэл. 103-94 болгосон. Дахиад бүмби Домник Колмен тасалсан. Домник Колмен. За ингээ энэ тоглолт ерөөхдөө үрдүн. Ойлгомжтой болж байна. За тийм үнэхээр хүн цогцолтод орсон. Дараасан холын шидэлтүүд, бөмбөг алдалтууд. Бидний одоо сэтгэлзүйд үнэхээр тааруу нөлөөс нь ойлгомжтой. Төлгөөний давтцоо дахиад оновчгүй. Колмен. Колмен холоо шидэж байна. Холын шидэлт оновчгүй. Өөрөө авсан. За Колмен солгоод оцсон болохоо оновчтой. 107-94 болсон үлдэжтэй. Цэлмэг халаа шидсэн шидэлт оновчтой. За ингээ 107-97-оор тоглолт өндөрлөх нь Джонс халаа шидчихэж байна бас. За бөмбөг Цэрэнбат авсан. Джонс. Джонс дахиад тоглолтын шидэлт оновчтой. 110 тоноо. За ингээ 110-97 гаартай супер лигийн супер нэгэн тоглолтын эцсийн. Дарханчууд эцсийн дархан гардаг удирлын 8 дахь ялалтаа авч байна. За харин литрийн үед плей-оффын байр ахиулах, плей-оффын байранд бичигдэх боломж нь ингээд дахиад нэг алхам хоолж байна. За ингээ шууд тоглолтод хамт үзэгчдэд баярлалаа. Өнөөдрийн тоглолт та бүхэнд бас таалагдсан гэж итгэлтэй байна. Дараа дараагийн шууд хамжуудаа тоглолтуудаараа бид эргээд уулзах болно. Баяртай үзэгчдэд.